Үзэгчдийн энэ өдрийн амгаланг айлтгая. Зөгийгөөр эмчилдэг зөгийн шидэт зөгийн сувилал байгуулагдаад 8 жил болж байна. За, энэ хугацаанд энэ эмчилгээ маш өндөр үр дүнтэй гэдг нь батлагдаж байна. Энэ эмчилгээний хоёр дахь үе шат Монголд эхэлсэн гэж хэлж болно. Яагаад гэвэл суурь судалгаанууд явагдаад дэлхийн өндөр нэр хүндтэй сэтгүүлүүдэд хэвлэгдсэн. За, үүндээ бас маш их баяртай байгаа. Зөгийн эмчилгээ өөрөө мэдрэл, одоо мэдрэлийн гаралтай саажилт, нуруу өвдөлтүүд, суулт, нуруу суулт, шохойжилт, яс ургалт, яс сэрэгжих, артерийн даралт ихсэх, багасах, судас нарийсах, бөглөрөх, үе мөч өвдөх, чихрийн шижин, бамбай, арьс цайх, үс унах, чихт дүлэрэх зэрэг өвчнүүдэд маш өндөр үр дүн өгч байна. За, миний хөлийн эрхийн хуруу өвдгөөр хавдаж өвддөг. Тулай гэдэг оноштой ийм хүн байгаа нь 2006 оноос хойш л ингэж өвдсөн. За, сая 4 сарын сүүлчээр өвдөөд нэлээн хүнд энд орж ирсэн, хүнээр төсөөлж ингээд 17-оноос 27-ны хүртэл 10 хоног эмчлэгдсэн. За, эхний 2 3 хоногийн эмчилгээнд хөлийн маань өвчин гайгүй болж энэ эмчилгээ их сайн зогссон. Ингээд шидэт зөгийн эмнэлгийн хамт олонд маш их баярлж байна.